Улсын хурлын дээд дарга эрх мөхшөөдөө Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 25-ны өдөр Улсын хурл дүрмөд мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2021 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар шийдвэрлэж төслийг анхны хэлцүүлэх бэлдүүлэхээр эдийн засгийн байнгын хооронд шилжүүлсэн. Баянгийн хорооны 2021 оны 9-р тогтоолоор Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын хэлцүүлэх анхны хэлцүүлэх бэлдэх үүргийн ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн С.Чинзоригоор ахлуулж Улсын хурлын гишүүн хээ болгон тийа эс бям цогт хээ ган уйг им оюун чимэг нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан бөгөөд Улсын хурлын гишүүн дэлгэр сайхан сэрэглэн инг төвч нарын гишүүд оролцож бас ажилласан болно. Ажлын хэсэг тогтоолын төслийн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нийцүүлэх төслийн хавсарлалтад тусгсан 263 төсөл арга хэмжээг хөрөнгийн их үүсвэр хэрэгжих болон зэргийн наривчлан томьёолох чиглэлээр нийт 159 зарчмын зөрүүтэй сандын томьёол боловсруулж баянгийн хорооны анхны хэлцүүлэгт бэлтгэсэн болно. Үүнд хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 6-р зүйлийн 6-11 Монгол Улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан зорилт арга хэмжээ хэрэгжүүлэхээр боловсруулсан байх гэж 6-12 дахь заалтын санхүүжилтийн батлагын их үүсвэртэй хариуцах эзэнтэй техник эдийн засгийн үндэслэл зураг төсөв батлагдсан тухайн жилд хэрэгжих төсөл арга хэмжээний задрага байх гэж заасантай нийцүүлж төслийн хавсралтад ишилсэн алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг холбогдох заалтууд болон Засгийн газрын 2021-с 2024 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөөний холбогдох заалтуудыг төслөөс хасч Засгийн газрын 2021-с 2024 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн холбогдох заалтуудыг ишлэх өөрчлөлтүүдийг хийсэн болно. Төслийн хавсарлалтын зорилт арга хэмжээ 3-р багны хууль нийцүүлэн төсөл арга хэмжээ гэж өөрчилж 2022 онд хэрэгжүүлэх тодорхой төсөл арга хэмжээ болох зарчим зөрүүтэй санлын томьёолуудыг бэлтгэсэн. Тус байнгын хороо тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг 2021 оны 6-р сарын 23-ны өдрийн хуралдаанаар явуулж ажлын хэсгийн бэлтгэсэн зарчмын зөрүүтэй санлын томьёолол нэг бүрээр санал хурааж хилдсэн гэмтсэн болно. Улсын хурлын гишүүн им оюунчин хээ ган хувийн хээ болгон тийэ Ж Сүхбаатар Б Инк нарын гишүүдийн төслийн хавсарлалтын эрчим хүчний найдвартай аюулгүй тогтвортой байдлыг бүрэн хангах гэсэн зорилго 3-5 Улаанбаатар хотын гэр хорооллын айл өрхүүдийг найдвартай эрчим хүчээр хангах ажлын хүрээнд эрчим хүчинд холбогдоогүй үлдсэн 8338 айл өрхүүдийг холбох шаардлагадах 23 тэрбум төгрөгийг 2022 оны улсын төсөвт суулгаж хэрэгжүүлэх эрчим хүчний сайдд үүрэг болгох гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдэд олонх дэмцсэн болно. Улсын хурлын гишүүнтэй батлууд коронавирус вирус сар тахлын улмаас нас уусан иргэдийн судалгаа гаргаж эдгээрийн гэрүүл төрөөс нэг удаагийн дэмжлэг үзүүлэх хөтөлбөрийг батлуулж холбогдох санхүүжилтийг шийдвэрлүүлж хөтөлбөрийн дагуу хэрэгжүүлэх 2022 оны Монгол хүний эрүүл идэвхтэй амьдралын хэм маяг аж төрөх ёсыг төлөвшүүлэх жил болгох энэ хүрээнд хөтөлбөр боловсруулан батлуулж хэрэгжүүлэх мэрэгжлийн шинжээчдээс бүрдсэн баг бүрэлдэхүүнээр бүрэн дунд боловсруулалтын хичээлийн агуулга түүний төвшөнд болон сурах бичгийн агуулга шаардлага хангаж байгаа эсэхэд дүн шинжилгээ хийлгэж дүгнэлт гаргуулах түүнийг үндэслэн холбогдох арга хэмжээнүүдийг авч ажиллах гэсэн саналууд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдэд олох дэмжсэн болно. Улсын хурлын гишүүнтэй батлуулын гаргасан Орхон аймаг дахь Эрдэнэ шинжилгээ хаан технологийн парк орон нутгийн өмчөт аж ахуйн тооцоо үйлдвэрийн газрыг өргөжүүлэн хөгжүүлж хангаан бүсийн загвар шинжилгээ хаан технологи инновацийн цогцлол төв болгон бэхжүүлнэ. Бичил бизнес эрхлэгчдийн үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжиж зээл санхүүжилтийн талаар эрчим очныг тодорхой болгож сайжруулах Улаанбаатар шар хөтөл Эрдэнэ чиглийн 100 км хатуу очилт автсан барих уулуурхан үйлдвэрийн хаягдлаас үүдэлтэй иргэдийн эрүүл мэнд байгаль орчинд нөлөөлөх сөрөг нөлөөллийг бууруулах үр дүнтэй цогц арга хэмжээ хэрэгжүүлж иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг тууштай бүрдүүлэх зэрэг саналуудыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээг болно. Улсын хурлын гишүүнчийн ондром төслийн хавсралтын 2-3 Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумд хөдөө аж ахуйн их сургуулийн барилга барих гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумд сургуулийн спорт зал шинээр барих цэвэр усны шугам цэвэрлэх боломжийн
их засвар шинжилгээний ажил, сэлэнг энерги орон нутгийн өмчит аж ахуйн тооцоод үйлдвэрийн газарт улсын төсөөс 1.4 тэрбум төгрөгийн татаас олох зэрэг саналууд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдэд олох хэмжээг болно. Баянгийн хорооны хуралдаанаар хилдсэн зарчмын зөвлөлтөд саналын томьёолуудыг багтлан үзэхэд өргөн мэдүүлсэн төслийн 2022 онд улсын төсвийн хөрөнгөөр хэрэгж төсөл арга хэмжээний нийт өртөг 977 тэрбум төгрөг байсан бөгөөд баянгийн хорооны хуралдаанаар нэмж тусгаар дэмжигдсэн улсын төсвийн хөрөнгөөр дэмж хэрэгжих төсөл арга хэмжээний нийт өртөг 2.3 их 84 болж ингэснээр улсын төсөв 1.2-3 тэрбум болж нэмэгдсэн болно. Өргөн мэдүүлсэн төсөлд гадаадын зээл зовсомжоор хэрэгжих төсөл арга хэмжээний нийт өртөг 2.1 тэрбум байсан бөгөөд баянгийн хорооны хуралдаанаар 637 тэрбум төгрөгийн төсөл арга хэмжээ нэмэгдэхээр дэмжигдсэн болно. Эдгээр төсөв болоод гадаадын зээл зовсомжийн өртгийн дүнг нэмэгдүүлсэн арга хэмжээг төслийг эцсийн хилцүүлэлт бэлцэх явцад засаж сайжруулж засгийн газрын өргөн барьсан төсөв төртөлтөд дүүзүүлэх бүрэн боломжтой гэж үзэж байгаа болно. Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх баянгийн хорооны хуралдаанаар хэлэлцсэн зарчим зөрүүтэй саналын томьёолуудыг дэмжсэн хэмжээгээр нь өөлийглэн санал дүгнэлтийн антаа охинд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ Монгол Улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх Эдийн засгийн баянгийн хорооны санал дүгнэлт зарчмын дүрэлтэд саналын томьёолуудыг хэрэгжүүлсэн шийдвэрлэж хөөх хүсэж байна. Баярлалаа.